За одоо малчтын өмнө тулгамдж байгаа гол гол асуудлаар л өнөөдөр мэдээлэл авч байна л да. Тэгээд яг нэг гал унтрааж байгаа маягтай явж болохгүй юм байна маа. Өмнө гарсан бүх бодлогын алдаануудаар засъя гэж бодоод байгаа хгүй. Томоор нь асуудлыг томоор нь арч, асуудлыг зохицоор нь арч ингээд шийдэл гарахгүй бол өвөл бүхэн л бидний нэг юм адилхан зүйл ярээ сууж болохгүй л дээ. Тэгэхээр нэгдүгээрт энэ малынхаа экспортын, махны экспортын асуудлыг энэ тохиолцооных нь хувьд одоо цөмөр энэ бодлогын алдааг нь засъя. Менцхэн сайд. Тохиолцоо нь мал ядлагаанаас нь авахлаад тээвэрлэлтийн асуудлууд, хадгалтын асуудлууд, зорьны асуудлууд гэдэг ингээд энэ чинь бүр нэлээд цогцоор нь харах хэрэгтэй юм билээ. Тэгжээж энэ асуудлыг бид нар тэр малын эмнэлэгтээ нуйлдуулж яахгүй бол одоо ингээд 90,000 тонн мах бэлдэнэ гэдэг ингээд санхүүжилтийн нүрэл тодорхойгоо сууж байгаа байхгүй. Монголд бол одоо маш их том боломж байна. Өнөөдөр бид нэр өглөө мөнгөний бодлого ярьлаа. Мөнгөний бодлого дээр чинь том том одоо яг энэ мах экспортыг өрсөлдөх чадвартай болох энэ чиглэлөөр чинь бас мөнгөний боломж их л байгаа юм байна шүү дээ. Бага юм байна. Бид нар сонслоо. Тэгээ нөгөө орон нутгаас сонгогдсон гişүүд энэ мөнгөний бодлогын үед бас тодорхой саналууд гаргаж байгаа. Ингээд энэ махны экспортыг ганцхан нэг жилийн экспортын санхүүжилтийн асуудал биш. Ер нь олон жилийн одоо энэ махны экспортын санхүүжилтийн асуудлыг нэг тийш нь болох ийм шийдлүүд бол байна гэж харж байгаа шүү. Ер нь одоо эн чин 90 сая толгой мал, за ингээд эн чин 70, тэгээд 70 сая, дээр нэмээд 20 сая төлтөйгөө 90 сая толгой малтай болчиход байгаа шүү дээ, тийм ээ. Тэр энэ асуудлыг нэг тогтолцооных нь хөвдөл ер нь харж авч үзье гэсэн нэг юм санал байна. Хоёр дахь нь бол энэ махны үйлдвэрийн стандартын асуудал байна. Орон нутгт тэр зөв маа орон нутгт дээр ажиллаж байгаа махны үйлдвэрийн стандарт. Одоо бол орон нутгт ажиллаж байгаа махны үйлдвэрүүд зөвхөн нөгөө махын гол шилж авдаг нэг ийм л маягтай болчиход байгаа байхгүй. Нөгөө дайвар бүтээгдэхүүн мөлөн энэ дайвар бүтээгдэхүүнүүдийн боловсролт ямар ч боловсролт байхгүй. Зөвхөн махын ингээд сорчилж авчаал тэгээд бусдын хайж байгаа тэр ашир маршир гэдэг. Тэр энэ орон нутгад ажиллаж байгаа энэ махны үйлдвэрүүд дээр та нар одоо лиценз зөвшөөрөл олгохдоо энийг цогцоор нь тэр мал махны боловсролт болон дайвар бүтээгдэхүүний боловсролт хийх иж бүрэн үйлдвэрийг иж бүрнээр нь одоо ингээд ажиллуулах энэ чиглэлөөр одоо та нар нэлээд анхаарлаа хамдуулж ажиллах хэрэгтэй шүү. Ингэж ч энэ малчтын мал малын гаралтай түүхийд одоо үнд орох ийм боломжууд нь өнөөдөр байгаа. Бид нар маш их том боломжууд алдчихаг. За 3 дугаар асуудал бол энэ мал эмнэлгийн үйлчлэгийн асуудал байна. Мэндийнхэн сайдаа. Энэ жил одоо бид нар мал эмнэлгийн одоо ингээ ерөнхий албартай болсон. Одоо хөдөөл очоод та нэг сумн дээр очоод ажиллаад үзээрэй. Сахил хүртээ шалд ордно гэдэг шиг болсон байхгүй. Төрийн чим шиг, хувийн чим шиг болсон. Тэгээ ямар ч ажлын чиггүүрүүд нь ингээ тодорхой бос болсон. Нэг компьютерийн ард сууж байгаа нэг хэдэн хүн малын юм шийдэж байгаа юм шиг байна. Тэгээд үйлчлэгийг нь хувийн малын эмнэлгийнхээ очиж хийнэ гэдэг ингээ яатсан. Их хүнд вэ шүү. Их хүнд. Мэдээж би ойлгож байна. Шин сайд. Аа тэгээд энэ малын эмнэлгийн албач маш шинээр зохион байгуулагдаж байгаа. Бас хөлөө болоход тодорхой цаг хугацаа орох юм байлээ. Тэр яг хөдөө орон нутгт дээр очиод ингээд малчд иргэдтэй уулзахт бол энэ малын эмнэлгийн үйлчлэгийн асуудал дээр бол маш их тэм сэтгэл ханамж муу байш. Малын эмнэлгийн үйлчлэгийн үртэм чанарын асуудал. Энэ дээр тэгвэр онцгойлон санхаарах юм асуудал. За дөрөвдүгээр асуудал бол энэ бэлчээрийн хуулиа одоо цөмөр хурдан батлая. Бэлчээрийн зохицуулт гэвэл. За ингэхгүй бол үндсэндээ бол энэ бэлчээрийн дан гэдэг юм чинь эхлэх гэж байна шүү дээ. Одоо сая манай Хөвсгөл аймгийн Жаргалан суманд яг хадлангаа болоодсолтод нэг гэр бүлийн 2 хүнийг 21-тэй залуу буудаа дараа нь амиа оролцсон ийм нөхцөл байдал гарч байна шүү дээ. Хөдөө сум орон нутгад бэлчээрийн болоодсолтод биенийхээ өвлжөө хаваржаа шатааж байгаа ийм нөхцөл байдлууд болсон. Нөгөө мянгат малтай олон малтай нөхдүүд нь цөөн дотоо малтай нөхдүүдийнхээ өвлжээ хаварж болоо мал оруулаад малыг нийлүүлчихдэг. Гэх мэтлэнгээр ингээд энэ малын үлийн татвар одоо зайшгүй бий болох энэ цаг алдгүйгээр бий болох ийм нөхцөл чинь малчд өөрсдөө ийм юмд ороод эхэллээ шүү дээ. Ийм шаардлууд. Тэр дариухан одоо бид нар энэ улсын хурал дээр энэ бэлчээрийн зохицуултын тухай хуулийг батлаж энэ бэлчээрийн зохицуулттай болох энэ чиглэлөө цаг алдгүйгээр бид нар орох асуудал байна. Энийг засгийн газар дээр одоо хурдан ярилцаж улсын хурал дээр энэ хуулийн төслийг оруулж ирэх ийм шаардлага байгаа шүү. За эцэст нь ариун заяа сайдад энэ малчтын эрүүл мэндийн даатгалын асуудал байгаа. Нөгөө талаас нь нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал байж байгаа. Тэгээ нэг 5 жилээр малчтын насыг бид 5 жилээр наашлуулсан. Ажилласан жил нийгмийн даатгалын нөхөн тооцох тухай хуулийг хэрэгжүүлж байгаа. Одоо ингээд 12 сарын 31-нд дуусч байгаа. Жилээ худалдаж авах гээд баах малчч ингээд баахан юу хүлээсэн байгаа хгүй. Одоо энэ хугацааг сунгах асуудал манай чин зөрг сайдны хэлээдсэн шүү дээ. Нөгөө 21 оны төсөв орж ирэхэд наад хугацааг сунгах асуудлууд одоо онцгойлон анхаарал оруулж ирээ гэдэг асуудал хэрэгж. Тэр өнөөдрийн өргөн барьсан наад юм дээр ч байхгүй маягтай юм шиг байна. Төсөв үйл дээр чинь. Тэгээ ингээм амьдрал дээр ингээм бодиттой зовлонгууд маш их зовлонгууд байж шээ. Тэр энийг одоо цөмөрөө нэг сайхан
Энэ бэлчээрийн хуулийн асуудлаар зөвлөх санал асуулга 11 сард явуулж нөгөө бэлчээрийн хураамжтай болох асуудлыг малчтын оролцоотой зохион байгуулахаар төлөвлөөд 7 хоногийн хуваарьт нэр тнийг оруулах юм байна. Орж. Зөвлөх. За. За, мен цаг нар 84 дугаар өгөх байна. За, энэ хамтлагийн шинэ асуултанд хариулъя. За, энэ мах бэлтгэлтэй холбоотой асуудлыг тогтолцооны хувьд өөрчлөх ёстой гэвэл өөрчлөх ёстой байна. Энэ дээр утсын газар үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгаад явж байгаа. Ер нь бол малаас гарч ирэх түгээдийг боловсруулах үйлдвэрийг л бид нар бий болгохгүй бол энэ малаас гарч ирэх түгээд болон дайр үтгэх төрнүүд дээр бол одоо ялангуяа дайр үтгэх хүмүүс бол төржигээр хаягдж байгаа. Тэгээ энэ хүрээнд бид нэг дархан болон ховдод боловсруулах чиглэлийн үйлдвэрүүдийг байгуулъя гэдэг үйл ажиллагааг эхлүүлээ явж байна. Одоо бас тодорхой хэмжээний дэд үтсийн шийдэх санхүүжилтийн асуудал хөндрөлттэй байна. Ер нь мал эмнэлгийн үйлчлэгээ бол за одоо үйл ажиллагаа бол одоо 2 жил болж байна. Хайрцангуу бас үр дүнд хүрч байгаа. Бид нар бол 2 жилийн хугацаанд бол гоцолдор төвчин болон халдвар төвчин бол гарсангуу 2 жилийн хугацаанд энэ хүрээндээ бас бид нар нэг мал махаа экспортлох мал амьтны хөдөлгөөн одоо эрүүл бүсгдгээ нэг зарлах энэ боломж нь гараад энэ чиглэлээр ажиллаж байна. А ер нь зүгээр энэ хөдөө жихэн салбарын үйл ажиллагаатай холбоотойгоор орон нутгад юу дутагдаад байгаа нэхэр сумдад ажиллаж байна. Энд дэр ямар асуудал байна вэ гэхээр мал эмнэлэг манд ингээ босоо тогтолцоотой хөлтөө болчихсон. Тэгэхээр аймгийн хүнс хөдөөжихийн газрууд маань гэдэг үйл ажиллагаа сумдтай явуулахд маш хүндрэлтэй байна. Яагаад тэгэхээр сумдууд дээр бол нэг хөдөөжих мэрэгчтэй 2-3 хүн байна. За энэ нь бол одоо тухайн сум орон нутгийнхаа төсөөс цалинжаад явдаг учраас тэнд бол хөдөөжих мэрэгчлэн буюу одоо энэ бодлого хэрэгжүүлэх хүмүүс маань тавигдахгүй байна. Энэ дээр бол одоо бас энэ мал ажиллах газар аймгийн хүнс хөдөөжих газруудыг хөлтөө болох тал дээр анхаарахгүй бол энэ мал хөдөөжих салбарын бодлого бол ингээд доод шатндаа бол алдагдаад байгаа юм байна анзаарах гэж. Энэ бол одоо бас нэг төсөв мөгдөл болоогоор л одоо төсөв дээр цалин нэмэгдэх юм аа гэдэг байдлаар ингээд хязгаарлагдаад байгаа асуудал. За малчтын үед бол одоо нөгөө талд мал эмнэлгийн үйл ажиллагаа энэ хөдөөжих мэрэгчлүүдийн явд бол боловсон хүчтэй дутагдлагтай байна. Орон нутгад очиж ажиллах хүмүүс гарч ирэхгүй. Тэгэхээр бид нар бол малчтын залгамж халааг бас нөгөө ядаж үр хөвгүүдэд зоотой нэгч болгож байгаа гэдэг хэрэг л одоо энэ асуудлыг яриад л явж байна. За бэлчээрийн холбоотой хуулиар бол сангийн ам маань болохоор малын тоо толгоо хуулийг санаачлал явуулж байгаа. Энэ хүрээнд бид нар бол одоо бэлчээрийн хуулийг асуудлыг бол давхар оруулаад явуулах боломжтой юм аа. Малчд болон сум иргэдийн урлаараа хилцээд тухайн бүс нутгах бэлчээрийн даацтай уялдуулаад малын татвар толгоон тоо татвар тогтоогоо явуу. За тэрнээс орчсон орлогоо эргүүлээд одоо тэр хотог ус гаргах бэлчээрээ сайжруулах үржил зэлэцгийг энэ малчдынх нь үйл ажиллагаанд зориулдаг болоё гэсэн ийм концепцтойгоор энэ сангийн амын хуулийн төслийг боловсруулаад явуулж байна. За их хамглан гэж. Янсрынгийн хамглан гэж. Харин зөв яаж болох вэ? Нэмж хэлэх арилгах. Арын зөв ясаад 83. Ин хамглан гişüний асуултанд хариулъя. За яг манай Монгол улс 900 мянган өрхтэй түүнээс 26% нь бол одоо яг малтай өрх байдаг. 285 за 300 мянган малчинтай. Эдгээр малчтын нэг 20%, 22-3% нь яг нийгмийн даатгалын шимтгэл төлдөг ийм статистик тоон үзүүлэлттэй байгаа. А нэг 30-40% нь бол эрүүл мэндийн даатгалд хамрагддаг. Эрүүл мэндийн даатгал нь яг өдөр тутамдаа өнөө цагт одоо шууд үйлчлэгээгээ аваад хамрагддаг учраас хамралт нь ч гэсэн арай гайгүй нийгмийн даатгалаа бодвол илүү өндөр байдаг. За нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байж л нийгмийн одоо тэтгэврээ тогтоолгох 5 жилээр тэтгэврийн насаа найшлуулах гэх мэтчлэн одоо төр засгаас явуулж байгаа бодлогот хамрагдана гэдгийг одоо бас малчтад ухуулан таниулах хэрэгцээ шаардлага байгаа. За нийгмийн даатгалын хамрагдалт нийгмийн даатгалыг нөхөж төлөх тухай хуулийг энэ онд хэрэгжүүлээд 1 жилийн хугацаанд одоо явуулсан байгаа. Бидний төсөөлж бодож байснаас хамаагүй бага одоо 6-7 мянган малчин хамрагдсан. За үүн дотроо 6-7 мянган малчтаас 3 мянган малчт нь шууд одоо тэтгэврээ тогтоолгоод одоо тэтгэврийн нас одоо их ойрцсон байгаа малчит мал нийгмийн даатгалтаа хамрагдсан гэсэн ийм тоо байна. Залуу малчтын хувьд одоо төдийлөн бас нөхөн даатгалд хамрагдах ирмэлцэл нь одоо төдийлөн өндөр байгаагүй нь өөрөө эргээд нөхөн
даатгалыг төлөхөд 5-6 сая төгрөг одоо нэг удаадаа төлөх ийм тооцоолол гарч байгаа учраас малчид төдийлөн одоо орлого нь бүрдээгүй, төдийлөн одоо нийгмийн даатгалд хамрагдах ач холбогдлыг бас ойлгоогүй, одоо сайнаар харахгүй байгаа болов гэсэн дүгнэлтийг гаргаж байгаа. За ийм учраас нүүбийн одоо тогтвортой хөгжлийн сан гаас буцалтгүй тусламжийн маш том төсөл Монгол улсад хэрэгжих болсон. За энэ нь малчтын нийгмийн хамгааллыг сайжруулах, малчтын цочролт бэлэн байдлыг одоо нэмэгдүүлэх гэсэн төсөл маань хэрэгжээд одоо завханд ихний одоо үйл ажиллагаануудаа яваад эхэлсэн. Энэ нь нөхөж төлөх боломжтой боломжгүй гэхээс илүүтэй нийгмийн даатгалд хамрагдахад малчид халамж хүрцдэг биш, харин өөрсдөө эдийн засгийн оролцоотой, өөрсдөө орлого нь бүрдсэн, хоршоолоор дамжуулж одоо орлогоо нэмэгдүүлсэн зохион байгуулалтанд орсон, ингэснээрээ малын хөлийн татвараач төлдөг, за нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалаач төлдөг ийм тогтолцоонд орё гэсэн ийм бодлоготой одоо нүүбийн төрөлжсөн байгууллагуудтай хамтраад ажиллаж байна. Цаашдаа ч гэсэн нийгмийн даатгалын хамралтыг болоод ач холбогдлыг таниулах тал дээр төрөлжсөн байгууллагууд, төр засгийн байгууллагууд хамтдаа ажиллах шаардлагатай. За хуулийг нөхөж төлөх одоо нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөж төлөх хуулийн хугацааг сунгах тал дээр засгийн газрын хэмжээнд дахин хилэлцэх шаардлага үүссэн байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. Одоо Бямсүргийн хамгаалалтын гишүүн асуулт санаа. Чаа